Манай улс хүн амын тоотой харьцуулахад цахим хэрэглээгээр дэлхийд 1-р орд гэсэн судалгаа гарсан байдаг. Тэгвэл технологийн дэвшлиг дагаад цахим гемт хэргийн тоо өсөх хандлагатай байна. Сар тахал буюу COVID-19 вирусын үед хүмүүсийн цахим орчинд өнгөрүүлэх цаг эрс нэмэгдчихэ. Хэрэглээн дээр суурилсан залилангийн хэргүүд өсөх хандлагатай байна. Тухайлбал, олон улсын байгууллагаас заавар зөвлөмж өгч байгаа мэтээр фишинг буюу цахим холбоосуудыг олон нийтийн сүлжээнд байршуулж, хэрэглэгчийн нэр, нууц үгийг авч файлуудыг зөөх зэргээр банкны шилжүүлэг хийж байна. Мөн онлайн худалдаа саналуулгаж иргэдээс их хэмжээний мөнгө залилсан хэрэгуд гарсаар байна. Иймээс иргэд олон нийтийг цахим гэмтэргээс одоо золиос болохгүй байхыг цагдаа иргэн газраас сэрэмжлүүлж байна. Онлайн шопор маск худалдана гэсэн зарын дагуу иргэн Г.М. нар нь 117 сая төгрөнгө урдчилгаа шилжүүлэн улмаар хохирч байна. Баримт 2. Маск их хэмжээгээр нийлүүлнэ гэж иргэн Б.д. санал болгосны дагуу 8 сая 400 мянган төгрөгийг шилжүүлжээ. Баримт 3. Цахимаар Морито тоглоом зохион байгуулан 1.9 тэрэм төгрөгийг залилсан байна. Үүнд 3 автомашин, 6 орон сууцаа барьцаан 50 тоглож алджээ. Энэ мэтчлэн иргэдийн хохирсан жагсаалтын баримт урт үргэлжилнэ. Цахим орчныг ашиглаж хүмүүс иргэд мэн захиалга өгч худалдаа арилжаа наймыг хийдэг. Үүнийг дэлгэмдүүлээд цахим зэллэн нэмэгдэх төлөвтэй болчиход байна. Коронавирустай холбогдуулаад худал мэдээллүүд бол цахим орчинд маш их тарах гэж оролдож байгаа юм зөрчлүүд бол байна. Цагдаагийн байгууллага цахим орчинд үйлдэгдэж байгаа хууль бус Морито тоглоом зохион байгуулах гэмт хэрэгтэй тэмцэг чиглэлээр шалгалт хийж 46 веб хуудас, 132 фейсбук пэйж аккаунтыг илрүүлж Монгол Улсын Харилцаа Холбоо Зохицуулах Газарт хаах саналыг хүргүүлжээ. Иймээс үр дүнг нь урдчлан тооц гаргахгүй зүйлд адс туршиж, эд хөрөнгө сэтгэл санааны хохирол амсах эрсдэл өндөрдөг холбод халбаныхан сэрэмжлүүлж байна. Цахим гэмт хэрэгч гэсэн ямар нэгэн байдлаар улс мөрөө үлдэж байгаа. А зүгээр энэ гэмт хэргийг илрүүлэх үйл ажиллагаанд учирж байгааны хүндрэл нь бол за шалгалтын ажиллагаа нийлээ удаа явах хандлагатай байдаг. За энийг иргэд мэнд буруугаар ойлгож цагдаагийн байгууллага өргөтлөгөөмд шийдэхгүй байна. Цаг хугацаа алдаж чинь удаан шалгаж чинь гэсэн комплик бол гаргадаг. Азтан шалгаруулна эсвэл зөв хариулсан хүнийг урамшуулна гэж олон нийтийг уриалan уруу татсан үйлдэлүүд ч гэсэн гэмт хэргийн чанартай. Азтан болохоор нэг удаад 5-10 мянган төгрөг данснаас шилжүүлдэг. Гэтэл 1000 хүнээс 10 мянган төгрөг автал 10 сая төгрөг цуглсан байдаг. Энэ мэт хэлбэр аргаар мөнгө олох хүмүүсийн хохирогч болж байгаа тул энэ тухай мэдээллийг ч хохирол нь баг гэлгүй цагдаад мэдэгдэж байхыг сэрэмжлүүллээ.